Аримын үзэгчдээ MBC NEWS Medeelliin хөтөлбөрийн мэгмар дугаар эхэлж байна. Мэдээллийн товчонд анхаарлаа хандуулно. Нийт нутгийн 70% зуншлага сайн үнэтэй болжээ. Бичгийн дац хэтэрсэн сумуудад өвлжид таваржид хүндэрч болзошгүй байна. Улаангом сумын ерөнхий боловсролын 5 дугаар сургууль спортын гүнзгийрэлсэн сургуультай боллоо. Улаангом сумын малчид болон малуу хэрэгэл 2300 тонн байгалийн хадсан итгэжээ. Улаангом сумын гэрэл төлгийн засварын ажил өргөжлөж байна. Дуудлагаараа золбон нохоо тусгаж эхэллээ. Next худалдааны төв намрын задгаа талбай нээлттэй удаагаа эхлэлээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарал хандуулно. Мэдээ хэлж байна. Энэ жил хурбороо элбэг орсонтой холбоотойгоор нийт нутгаар зуншлага сайхан болж өнгөрчээ. Харин манай аймгийн 6 сумдын бэлчээрийн дац олон дахин хэтэрсэн учраас өвлжилт, хаваржилт хүндэрч болзошгүй байгаа юм а. Энэ жилийн зуншлага 7 дугаар сарын 2 дугаар 10 хоногоос сайд ирж 31 гэхэд нутгийн 70% сайн, 20 гаруй хувьд дунд 10 орчим хувьд муу үнэлгээтэй байсан бол 2018 оны 9 дугаар сарын 1-ний байдлаар нийт нутгийн 90 орчим хувьд хэвийн сайн, 10 гаруй хувьд дунд зэрэг байна. Зуншлага сайн байгаа нь мэдээж 7 дугаар сарын 2 дугаар 10 хоногоос хойш нийт нутгийн хамар норсон хурд ундастай холбоотой юм а. Зуншлагын байдал 9 сарын 1-ний байдлаар 90% зуншлах хэвийн 10% зуншлах дунд байна. Дунд зэрэг байна. Энэ жилийн зуншлах болохоор 7 дугаар сарын 2 дугаар 10 хоногоос сайжирч одоо 31 гэхэд нутгийн одоо 70 гаруй хувьд нь сайн 20 гаруй хувьд нь бол дунд 10 орчим хувьд нь муу үнэлгээтэй байсан. Улс цагуурын орчны судалгаа мэдээллийн хүрээлэнд 2018-аас 2019 оны өвөл хаврын бэлчээрийн даацыг баг бүрийн бэлчээрийн ургац, малын тоо, бэлчээрийн талбайн хэмжээ, бэлчээр ашиглах хугацаа зэрэг мэдээлэлээр үндэслэн багийн нутгаар тооцоолж гаргасан байна. Нийт нутгийн 60 гаруй хувьд мал өвлжилт, хаваржилт хэвийн байх боломжтой гэж үзэж байгаа юм. Харин нутгийн 40 шахам хувь нь өөрийн сумын нутагт мал сүргээ онд оруулах бэлчээрийн хүрэлцээ муу байгаа нь отор нүүдэл хийж нэмэгдэл тэжээд бэлтгэх, малын тоог бууруулах зэргээр мал өвлжилт, хаваржилтын ажлыг эртнээс зохицуулах шаардлагатай байгааг анхааруулж байна. Дац их хэмжээгээр хэтэрсэн нутагт завхан малчин сумдын ихэнх Наранбулаг, Тариалан, Өлгийн өмнө говь сумдын зарим нутгаар бэлчээрийн дац олон дахин хэтэрч гарсан тул мал өвлжилт, хаваржилтын нөхцөл байдал хүндэрч болзошгүй байгаа юм а. Энэ жил ихэнх нутагт зуншлага олоодсон ба бороо их орсон газраар луйл шарилж зэрэг нэг наст ургамлууд ургаж говийн нутгаар таан хөмөл зонхилж ургац ахиу гарч энэ нь бэлчээрийн дац сайнаар гаргахад нөлөөлсөн. Гэхдээ эдгээр ургамлууд өвөл хавартаа бэлчээрт хадгалагдаж үлдэхгүй байдаг онцлогтойг анхаарах шаардлагатайг албаныхан хэлж байна. Бэлчээрийн даацыг тооцоож гаргасан дүнгээс үзэл одоо бэлчээрийн даацын зургаас харахад одоо нутгийн 60 гаруй хувь мал өвлжилт, хаваржилт хэвийн байх боломжтой гэж үзэж байна. Харин нутгийн 40 шахам хувьд нь бол өөрийн сумын нутагт мал сүргээ онд оруулах бэлчээрийн хүрэлцээ муу байгаа. Отор нүүдэл хийх, нэмэгдэл тэжээл бэлтгэх, малын тоог бууруулах зэргээр мал өвлжилт, хаваржилтыг эртнээс одоо зохицуулах шаардлагатай анхааруулж байна. Зуншлага сайхан болсон ч өвлжилт, хаваржилт хүндрэхгүй гэх баталгаа байхгүй. Тиймээс малчид хадлан өвсөө сайтар базаах шаардлагатай байна. Дараагийн мэдээ 2018-аас 2019 оны хичээлийн жилд ерөнхий боловсролын 5 дугаар сургууль боловсрол соёл шинжилгээ ухааны спортын яамны сайдын тушаал боловсролын хууль, биеийн тамир спортын тухай хуульд заасны дагуу аймгийн засаг даргын захирамжаар спортын төрүүлжсэн сургалтайгаар үйл ажиллагаагаа явуулж эхэллээ. Мөн тус сургууль энэ хичээлийн жилд Увс аймагт анх удаага хөгжлийн мэргэжилтэй хүүхдийн ангийг нээн ажиллуулж эхэллээ. Улсын хэмжээнд спортын төрүүлжсэн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 9 сургууль бий. Улаангом сумын ерөнхий боловсролын 5 дугаар сургууль нь биеийн тамир спортын төрүүлжсэн гүнзгийрүүлсэн сургалттай үйл ажиллагаа явуулж байгаа улсын 10 дахь сургууль болж байгаа юм а. Улаангом сумын ерөнхий боловсролын 5 дугаар сургууль биеийн тамир спортын жуудаа, чулуутгөх, хөнгөн атлетик, сагсан бөмбөг, волейбол гэсэн төрлөөр сургалтаа явуулахаас гадна ерөнхий эрдмийн хичээлээ үндсэн ёсоор үзнэ. Ерөнхий боловсролын 5 дугаар сургуульд суралцж байгаа сурагчид 6 дугаар ангиас эхлэн спортын аль нэг чиглэлийг баримтлан суралцах боломжтой болж байна. Манай сургууль нь 2018-аас 19 оны хичээлийн жилд боловсрол шинжилгээ ухааны сайдын
тушаал болно. Боловсролын хууль, биеийн төвийн спортын тухай хуулийг заасны дагуу аймгийн засгийн даргын захирамжаар спортын төрөлцсөн сургалтайтаагаар үйл ажиллагаагаа эхэлж байна. За ингээд өнөөдрийн байдлаар бол манай сургуульд бол спортын 6 төрлөөр одоо 6-аас 7 дугаар ангийн хүүхдүүдийг бол төрөлжүүлэн сургахын боломж бүрдсэн. Ингээд манай сургуульд багш нарын сонгон шалралтыг явуулаад спортын мастер 3, дид мастер 4, за спортын 1-р зэргийн тамирчин бол одоо 2, спортын зэрэгтэй шүүгчид одоо 3 ингээд ажиллахаар болсон байна. Ингээд нийт эцсийн эхчүүд бол бяцхан шавнараа Монголын одоо гэрэлт ирээдүй болсон төв дэлхийг одоо дуусгах юм спортлог юм тамирчин хүүхдүүдэд одоо манай сургуульд суралцуулахыг урьж байна. Тус сургуулийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд зориулсан 2 ангийг нээн ажиллуулахар боллоо. Боловсрол соёлын шинжилгээ спортын яам, хөдөлмөр нийгэм хамгааллын яамны сайдын тушаал заалтан заагдсны дагуу хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд бусад хүүхдийн адил сурч боловсрох тэгш хэрэгтэй байх ёстой гэсэн заалт байдаг. Энэхүү заалтыг үндэслэн ерөнхий боловсролын 5 дугаар сургууль энэ жил туршилтын журмаар хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд зориулсан 2 ангийг хичээлүүлэхэр болоод байна. Хараа хэл ярианы бэрхшээлтэй 20 хүүхдийг хамруулан суралцуулахаар боллоо. Өнгөрсөн онд тус сургуулийн 1 багш, 1 менежер хөгжлийн бэрхшээлтэй сонсголгүй боловсролын төрийн бус байгууллагаас зохион байгуулсан сургалтанд хамрагджээ. Манайх энэ 2018-аас 19 оны хичээлийн жилд сургууль дээр биеийн төвийн төрөлцсөн сургалтаагаас гадна хөгжлийн бэрхшээлтэй 2 анги нэгээд ажиллуулахар болж байна. 2 ангид 1 ангид нь бол орон суралцагч аавна. За хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд бол нийгмээс тусгаарлагдсан бас одоо амьдрах чадваргүй одоо хүүхдээс хоцрогдсон одоо ийм нийгэмшээг байдаг. Тийм учраас манай сургуулийн зорилго бол тэр хүүхдүүдийг одоо нийгэмшүүлэх, хамт олонч одоо энэ амьдралд нь бэлтгэх сурах талаар одоо сургалт явуулах юм аа. Манай сургууль боловсрол соёлын шинжилгээ ухааны яам, хөдөлмөр нийгэм хамгааллын яамны одоо тэр тушаал заалтанд нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхд бол одоо бусад хүүхдтэй одоо адилхан суралцах, амьдрах одоо эрхтэй гэсэн одоо юм заалт байдаг. Энэ заалтыг одоо үндэслээд манай сургууль одоо 2 ангиа хичээлүүлээд энэ жил бол туршилтын журмаар явах юм аа. Манай аймагт хараа хэл яриа оюуны хөгжлийн бэрхшээлтэй 413 хүүхэд байдаг гэсэн тоо баримтыг судалгаагаар гаргасан байдаг. Улаангом сумын ерөнхий боловсролын 5 дугаар сургуулиас хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд явуулж буй сургалтын гол зорилго нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг нийгэмшүүлэх, тэдэнд боловсрол олгох, хамт олонч амьдралд бэлтгэхэд нь сургалтын гол агуулга оршиж байна. Дараагийн мэдээ. Наадмын маргааш намар гэдэг үгвэ. Эх орны өнцөг булан бүрт малчид үйлжилтийн бэлтгэл ажлаа базааж, тариланчид урагцаа хураасан өрнүү нийх ажилтаа өдрүүд үргэлжилж байна. Улаангом сумын хувьд малынхаа тоогоор аймагта 5 дугаар байранд ордог их малтаас сум, тиймээс засаг даргын захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг мал аж ахуйн үйлжилтийн бэлтгэл ажил хангуулах, төлөвлөгөө боловсруулан төлөвлөгөөнийхөө дагуу ажиллаж байна. Засгийн газрын 218 дугаар тогтоол аймгийн засаг даргын тэг 8 тоод албан даалгаврын хүрээнд хот суурин газрын мал аж ахуйн үйлжилтийн бэлтгэл ажлыг хангуулахтай холбогдуулан сумын засаг даргын АД 89 тоод захирамжаар ажлын хэсэг байгуулагдана. 12 багийн малчид болон мал үрх иргэдэд иргэний үүргийг хангуулах засаг даргын албан тоотыг хөргүүлэн ажиллаж байна. Одоогоор Улаангом сумын малчдын хадлан бэлтгэлийн ажил 70 хувьтай үргэлжилж байгааг албаныхан хэлж байна. Энэ ажлын хүрээндээ болохоор зэрэг малчид маань одоо гудаг ус цэгээс сэргээн засварлах, малдаа одоо дээд зэргийн таргад хിവэрэг ахуулах, намрын одоо үзлэг ангилалт, угаалга, тарилга туулгалтын ажлыг одоо цаг хугацаанд нь хийлгүй үйлчлэлийн бэлтгэл ажиллаа. Одоо сайн базаах талаар одоо засгийн албан тоо иргэний үргийг хөргүүлээд ажиллаж байна. За өвчтөе жилийн одоо хадлан бэлтгэлийн ажил бол сумын хэмжээнд 70%-тэй өгдөж байна. Нийтдээ нэг өнөөдрийн байдлаар 2300 тонн байгалийн хадлан бэлтгэсэнд нь мэдээтэй явагдаж байна. За манай үйлчлэлийн бэлтгэл ажлыг хангуулах хүрээнд сумын орон төвийн сангаар 2 болоод 8 дугаар баг дээр баригдсан өвчтөе жилийн нөөцийн хашааг хүлээн аваад өвчтөе жилийн нөөцөө бэлтгэх ажлыг одоо эхлээ явж байна. Энэ ажлын хүрээнд бол 2 дугаар баг дээр Арсан багийн төв дээр баригдсан өвчтөе жилийн нөөцийн хашаанд нэг 2000 орчим прессийг татч төвлөрүүлээд ажиллаж байгаа. Цаашид одоо
8 дугаар багийн нөөцийн хашаанд бас зохих хэмжээний үтжийг нөөцлөх ажлыг эхлүүлээд явж байна. Мал амтныг паразиттах өвчнөөс урьдчилан сэргийлэх арга хэмжээ нь хавар намрын улиралд хэрэглэдэг мал эмнэлгийн гол арга хэмжээ бөгөөд зөвхөн мал эмнэлгийн асуудал биш, малчин орон нутгийн удирдлага, ард иргэдийн хамтын үүрэг баримтуудыггүй өргөн утгаараа нийгмийн эрүүл мэндийн асуудал юм а. Намар мал таргалж биеийн эсэргүүцэл сайжрах үеэр угаалга, туулга боловсруулалтыг хийх нь паразит өвчнөөс бүрэн эмчлэх шинжилгээ ухааны үндэстэй мал эмнэлгийн арга хэмжээ юм а. Малыг паразит өвчнөөс эмчилсэний дараа хэвтэр бууцыг нь ариутгаж тэдэнд үүрэлсэн үүсгэгчийг арилгаагүйгээр төгс эмчилгээ болж чадахгүйг эмч мэргэжлүүд хэлдэг. Хөрзөнг бүрэн ховхолж ариутгал хийгээгүйгээс дахин халдварлах нөхцөл бүрддэг байна. Тиймээс улаан гом сумаас малын туулга угаалгын ажлыг малчидтайгаа хамтран зохион байгуулж энэ сарын 11 хүртэл хийж дуусгахаар зорилт тавина ажиллаж байна. Намрын мал эмнэлгийн үржлийн ажил үйлчлэгээний тухайд бол Сүмэн засаг даргын А319 дот захирамжийг гараад энэ болохоор зэрэг малын эрүүл мэндийн байдал үзлээ хяналтыг цаг хугацаанд хийж паразит халдвар төвчин болон паразит өвчнөөс үргэлжлэн сэргийлэх тарилга туулгалтыг цаг хугацаанд гүйцэтгэх талаар одоо малын эмнэлэг үржлийн нэгжийн эздэд даалгаад ажил бол эхлээд явж байна. Энэ ажил бол энэ 10 сарын 1 гихт бол хугацаанд хийж дуусгах юм байнамаа. Малыг угаалга, туулга, тарилгад хамруулснаар халдвар төвчний гаралт 50-60%, халдвар төвчин 30-40%, паразит төвчний халдварлалт, гаралт, тархалт 80% хүртэл хувиар буурдаг нь практик үйл ажиллагаанаас нотлогдсон байдаг байна. Боловсролын үнэлгээний төвөөс 2018 оны эсэлтийн ерөнхий шалгалтын ерөнхий дүнг аймаг дүүргээр нь танилцуулжээ. Эсэлтийн ерөнхий шалгалтын зорилго нь бүрэн дунд боловсрол эзэмшсэн иргэдээс дараагийн шатны боловсролын байгууллагад суралцах чадвар төвшинг тогтоож шалгуулагчдыг эренблэн жагсаах зорилготой уралдаанд шалгалт юм а. Өөрөөр хэлбэл эсэлтийн ерөнхий шалгалтын дүнгээр тухайн орон нутгийн сургуулийн боловсролын үйлчилгээний чанар, сургалтын чанарыг бүрэн тогтоох нь өрөөсгөл бөгөөд боломжгүй юм а. Энэхүү мэдээллийг боловсролын үнэлгээний төвөөс тухайн орон нутгаас 2018 онд 12 дугаар анги төгсөж эсэлтийн ерөнхий шалгалтанд хамрагдсан суралцагчдын хүрээнд нийт суралцагчдын дунджаар тооцоолж гаргасан үзүүлэлт бөгөөд цаашид тухайн орон нутаг сургуулиуд өөрсдийн боловсролын бодлого чиглэлийг зөв тодорхойлж сургалтын үйл ажиллагаагаа төлөвлөхөд суурь мэдээлэл болгон ашиглах зорилгоор гаргаж болох шалгалт юм а. Энэ жилийн эсэлтийн ерөнхий шалгалтын дундаж оноогоор Дорнод аймагт эргүүлж, Увс аймаг удаалж, Өөрхангай аймаг 3 дугаар байранд шалгарчээ. Өнгөрсөн сарын 31-ний орой 21 цагийн орчимд хануул дүүрэгт баригдаж байгаа 16 давхар барилга дээрээс 2 эмэгтэй өсөрч амиа хордох гээд байна гэсэн дуудлага цагдаагийн байгууллагад ирсэн байна. Дээрх тус барилгын гүйцэтгэгч компани болох Бенсон компанид өнгөрсөн 6 дугаар сараас хойш ажиллаж байгаа дээрх 2 эмэгтэйд цалинг нь өгөөгүй учраас тэд амиа хорлохыг завдсан гэх мэдээлэл гарсан юм а. Тэгвэл амиа хорлохыг завдсан гэх эрг нь алтан цэцэг дээрх мэдээллийг өгөөсгчээ. Тэрбээр худлаа ташаа мэдээлэл цацагдсан байна. Бид хоёр амиа хорлох гээгүй. Орой 21 цагийн үед барилгын ажлаа дуусгах гээд 16 давхарт гарна ажиллаж байхад хүмүүс өсрөх гэж байна гэж ойлгоод цагдаа дуусчихсан юм. Гэхдээ Бенсон компанитай гэрээгээр ажиллаад удаж байгаач ганц удаа цалин өгөөгүй. Сургууль соёл орох гээд хүүхдийнхээ хичээлийн хэрэгслийг бэлтгэх гээд мөнгө төгрөх хэрэгтэй байсан. Нэгтлэнгаас цалингаа нэхэхэд компанийн захирлаас мөнгөө нэх гэсэн тэгэхээр жаахан маргалдаж хэрэлдсэн нь үнэн. Тэгээд 16 давхар барилга дээр гарч ажиллаа хийж байх явцдаа захирлаа дууд 9 дугаар сарын 1 боллоо гэж чанга хашгирч хэрэлдсэн. Гэвч удаагүй цагдаагийн албаных нь ирэхээр шууд гайхсан. Бид хоёрт амиа хорлох бодол байгаагүй хүмүүс буруугаар ойлгожээ. Харин бид хоёрын цалин компаниас бүрэн өгсөн би 5 сая төгрөг авсан гэж ярьжээ. Хөдөөмгийн Зүүн Азийн аврал шалруулах тэмцээний урьдчилсан шатны тэмцээн Улаанбаатар хотод болж байна. Тэмцээний 2 дахь өдөр гамбол дасгалжуулагчдаа Монголын анхны эмэгтэйчүүдийн үндэсний шигшээ баг Умард Марьяны арлуудыг 3-2-оор хожиж түүхийн яралт байгууллаа. Завсарлагын 15 минутад дасгалжуулагчдын баг тоглогчдоо хэд хэдэн чухал зөвлөгөө өгсөн нь
гол оруулж чадахгүй байсан эсрэг багийн хаалгыг онгойлгох түлхэр байлаа. 2 дугаар үеийн 51 дахь минутад манай Шигшээ багийн 13 дугаартаа довтлогч Намуна нэрийн хуудас болсон хүчтэй цохилтоор эсрэг багийн хаалганы торыг сэт цохин гол оруулж тооны харьцааг ойртууллаа. Намунагийн гол тооны харьцааг ойртуулаад зогсохгүй манай Шигшээ багт сэргэлт авч ирсэн. Тоглолтын эргэх цэг болсон юм. Монголын 16-19 насны охидын Шигшээ болон эмэгтэйчүүдийн үндэсний Шигшээ багийн тоглогч Цолб нь 61 дахь минутад тэмцээний голыг оруулж чухал тоглогчийнхаа үүргийг гүйцэтгэлээ. Харин 82 дахь минутад Намуна хожлын голыг оруулж эхлүүлсэн ажлаа дуусгалаа. Энэ нь Монголын анхны эмэгтэйчүүдийн үндэсний Шигшээ багийн анхны тоглолт, анхны оноо, анхны хожил байсан юм а. Нийслэлийн налах дүүргийн 3 дугаар хороонд нүүрсний цооногт ажиллаж байсан иргэд амиа алдсан харамсалтай хэрэг гарчээ. Тодорхойлбол 8 дугаар сарын 31-ний өдрийн 13 цагаас хойш нүүрснээ урахад ажиллаж байсан 2 хүн харагдахгүй байна гэсэн дуудлагыг 9 дугаар сарын 1-ний өдрийн 20 цаг 25 минутын орчимд онцгой байдлын байгууллагад ирсэн байна. Дуудлагын дагуу тус дүүргийн уул уурхайн аврах ангийн аврах тусгай салбарын 7 албан хаагч 11 метрийн гүн нүхэнд нүүрс дүүргчийн дутуу эсэлд хордож нас барсан тус дүүргийн харьяат иргэн 41 настай эрэгтэй Д, 23 настай иргэн О, 20 настай иргэн Ц, 17 настай иргэн эм нарын цогцсыг гаргаж цагдаагийн байгууллагад шилжүүлнэ гэжээ. 8 дугаар сарын 28-ны өдрийн байдлаар улсын хэмжээнд дунджаар ердийн хэрэглээний 38 хоногийн газрын тосны бүтээгдэхүүний нөөцтэй байна. Үүнээс А80 автобензин 119, АИ92 автобензин 25, дизелийн түвш 38, онгоцны түвш 28 хоногийн тус нөөцтэй байгаа юм а. Улсын дунджаар шатхууны жижиглэнгийн үн А80 автобензин 1750 төгрөг, АИ92 автобензин 1888 төгрөг, АИ95 автобензин 2157 төгрөг, дизелийн түвш 2180 төгрөгөөр тус худалдаалж байна. Орос улсын улсаас Монгол улсад 9 дугаар сард импортлох АИ92 автобензины хэлийн үн $721, тонн дизель түвшний хэлийн үн $673 тонн болж өмнөх сарын импортын хэлийн үнээс $8-10 нэмэгдэн орж ирж байна. Дараагийн мэдээ. Улаангомс сумын хотогчид үйлчлэгээний газраас үйлдвэрлэлийн бэлтгэл ажилтай холбогдуулан Улаангомс сумын гэрэлтүүлгийн засвар ажил болон нохоо устгах ажлыг эхлүүлээд байна. Гэрэлтүүлгийн засвар ажил төв гудамжны гэрэлтүүлгээс эхэлсэн бөгөөд одоогоор Улаангомс сумын захын багуудаар үргэлжлэн хийгдэж байгаа юм а. Өвлийн улиралд иргэдийн бухимдлыг хүргэдэг нэг асуудал бол гудамжны гэрэлтүүлэг байдаг. Үүнтэй холбоотойгоор хотогчид үйлчлэгээний газар гэрэлтүүлгийн засвар ажлыг эхлүүлээд байгаа. Өнгөрсөн жилүүдэд техникийн хүрэлцээгүй байдлаас болж гэрэлтүүлгийн засвар ажил хангалтгүй хийгддэг байсан бол энэ жилээс хотогчид үйлчлэгээний газар хувьдаа карантин болсноор гэрэлтүүлгийн ажлыг өвлийн улирал эхлэхээс өмнө хийж дуусгах төлөвлөгөөтэй ажиллаж байна. Гэрлийн засвар бол 9 сарын 1-нд зэгссэн. Тэгэхээр одоо 3 хоног явцсан байж байгаа. Аян хугацаанд бол манайхан 3 гудам гаргаж гисэн. Дандаа захтуу гудамжийг гаргаж байгаа. Жишээ нь чандам. Яг өчтөр байдлаар чандмыг бүрэнгөөс тасаагаад орж ирсэн байгаа. Тэгээд хүртэл болохоор 400-аас хойш бортлоо хүртэл. Тэгээд шинэ 100. Нэг 3 гудамыг тасаагаад бий хийсэн байж байгаа. Одоо өнөөдөр бол зөвхөн боротоо гэдэг ай зогссон байгаа. Маргаашаас энэ 5 удаа гудам руу орно. Тэрийг амарсан дуусгаад доошоо цаашаа тэгээд 640 артлын харцаа дагуух гэрэлтүүлгийг засгаар хийж байгаа. Цаашаа одоо ерөнхийдөө дандаа аймынхаа захтуу гадагш нь одоо энэ жишээ нь баруун тойрог наадан талаас үргшээр гэсэн замын гэрэлтүүлэг. Тэгээ үргшээ шинэ дулаан байлгаараа дандаа захтуу хийж байгаа. Төв зам бол ерөнхийдөө боломжийн болсон хийж байгаа. Запас сэлбэгийн хувьд ер нь хэрэг хүрэлцээтэй байгаа. Запас сэлбэг саяхан дуусаад одоо 9 сарын 8 сарын 30 дээр 100 шиг сэлбэг ирсэн. Тэрнийхээ хүрээнд одоо ингээд 3 удаа гаргаад цаашаа хүрх хэмжээнд засна. Тэгээ утахгүй 7-оос дахиад сэлбэг ус захиж байгаа ирж байгаа.
Хичээл сургууль эхэлсэнтэй холбоотойгоор сургуулийн хүүхдүүд орой өдөж сургуулиасаа гэрлүүгээ явах замдаа золбин нохоогоор хөөлгөх, бариулах тохиолдол их гардаг. Үүнтэй холбоотойгоор хот тогтчид үйлчлэгээний газраас дуудлагаар нохоо устгах ажлыг эхлүүлээд байна. Золбин нохоо устгахад тулгардаг нэг асуудал бол иргэд нохоогоо хараа хяналтгүй тавьчихад хүн барьсны дараа эргээд хариуцлага хүлээдэггүй байна. Золиун нохоо ихтэй. Золиун нохоонуудын тайл одоо хөвгт байрлал жишээнүүдийн нэг хөвгт байрлалт манай нохоо шээ золиун гэдэг. Очихлоо нөгөө хөвг айлнууд ой манай нохоо тийм хороотой тийм бич баримтгээд ихэд алуулахгүй тохиолдол гарч байгаа байхгүй. Одоо жишээ байрлалгаа ороод хүн барьчих нохоо байж. Очоод ихэд алах гэхлээр оо манай мал манд нохоо тийм нохоо гэдээ алуулдаг. Тэгсэн хүн барьчихсан байж байгаа. Би бол одоо өдрөө бол өчигдрээс хойш дуудлага нохоонд яваад эхэлсэн. Одоо ингээд ажил амарсад ажилд ороод одоо энэ дуудлага нохоог эхэлсэн байж байгаа. Бид нар 11 сарын 26-нд гээд эхэлчих тийм. 11 сар яг хүйтгэхэд бид нэг ажил эхэлнэ. Одоохон бол дандаа дуудлагаар тэнд хүн байраад өгөө, тэнд золиун нохоо мал байраад өгөө гэдэг дуудлагаар одоо явж байгаа. Сүүлийн үед хот тогтчид үйлчлэгээний газрын 7045 21 29 дуудлагын нутсанд золбин нохоо хүн болон мал барьж байна гэсэн дуудлага ихээр ирэх болжээ. Дуудлагын дагуу очоод золбин нохоог устгах гэхээр золбин бүс эзэнтэй нохоо байдаг талаар холбогдох ажилтан ярьж байсан юм а. Иймээс нохоо устгах ажил үргэлжлэж байгаа толбогдуулан иргэд өөрийн нохоондоо хараа хяналт тавьж орой өдөж нохоогоо уйж байхыг анхааруулж байна. Үргэлжлүүлэн бизнес мэдээлэл хэлцүүлье. Нийтлэл худалдааны төв уламжлалт ёсоор зохион байгуулдаг намрын задгаа талбай нээлттэй худалдаагаа Увс аймагт энэ сарын 3-наас 7-ны хооронд ердөө 5 хоног зохион байгуулахаар болсон байна. Нээлттэй худалдааны үеэр бүх цахилгаан электрон бараанда бэлэгтэй суглаатай 3-аас 30% хямдралыг зарлаад байна. Next Electronics-ийн Увс аймаг дэх салбар худалдааны төв нь дэлхийн тэргүүлэгч брендийн цахилгаан бараа болон гэр ахуйн бүх төрлийн тавилгыг өнгө загварын өргөн сонголттой худалдаалж байна. Нээлттэй худалдааны үеэр банкны үйлчилгээ авч хүссэн бараагаа газар дээр нь лизингээр авах боломжтой юм. Худалдан авалтын 400 мянган төгрөг тутамд нэг суглаа авч нээлттэй худалдааны сүүлийн өдөр суглаанд оролцож 5 супер яздан болох боломжийг Next хамт олон танд олгож байна. За манай Next Electronics компани жил болгон уламжлал болгон зохион явуулагддаг. Намрын нээлттэй худалдаа маань энэ 9-р сарын 3-наас 9-р сарын 7-ыг дуустал ердөө 5 хоногийн хугацаанд явагдах гэж байна. Энэ хугацаанд та бүхэн дэлхийн тэргүүлэгч брендийн цахилгаан бараа болон гэр ахуйн бүх төрлийн тавилгыг 5-аас 30% хүртэл хямдралтайгаар бэлэг урамшуул нэвс суглааны хамтар худалдаа авах боломжтой байна. Мөн та бүхэн манай нээлттэй худалдааны үеэр банкны үйлчилгээг бас газар дээр нь лизингээр авах боломжтой. Ингээд улсчууд та бүхнийг манай намар цагийн нээлттэй худалдаанд өргөнөөр ирж үйлчлүүлэхийг хүрж байна. За манай нээлттэй худалдаанаар онцлог бараануудыг танилцуулъя. Хоёр халахтай Ортензо брендийн Турк брендийн өргөчийг өөртөө 650 мянган төгрөгөөр худалдаа авах боломжтой байна. 900 мянгаас хямраад. Мөн та худалдаа авалтын 400 мянган төгрөг тутамд нэг ширхэг суглаа авч сүүлийн өдөр буюу газар дээр нь 5 хадсанд тодруулах супер хадстай нэг бодох боломжтой. За манай нээлттэй худалдааны үеэр та бүхэн Турк брендийн 10 кг-ийн багтаамжтай автомат угаалгын машиныг 599 мянгаас 150 мянган төгрөг хямдруулаад ердөө 350 мянган төгрөгөөр худалдаа авах боломжтой. За манай зургатыг хамгийн өргөн сонголтоор худалдаалдаг байгаа. Манай намрын нээлттэй худалдааны үеэр 43 инчийн тон систем хүлээн авахчтай Турк брендийн зургатыг 850 мянгаас 250 мянгаар хямдруулаад ердөө 669,900 төгрөг болж хямдруулсан байна. Мөн та бүхэн нэмэлт бэлэг суглаа авах боломжтой. Манай Next Electronics гэр ахуйн бүх төрлийн тавилгыг хамгийн өргөн сонголтоор оруулж ирж худалдаалдаг байгаа. Porsche брендийн бүх төрлийн тавилгыг та бүхний нээлттэй худалдааны үеэр хамгийн хямд үнээр худалдаа авах боломжтой байна. Найр хурмын улирал үргэлжилж байгаа энэ үед хамгийн өргөн сонголттой цахилгаан бараа болон бүх төрлийн тавилгыг нэг дороос худалдан авах боломжтойг дахин дуулгая. Урамшуулалтай суглаатай худалдаа дуусахад цөөхөн хоног үлдсэн тул та бүхэн яараарай. Шинэлэг бүхнийг Next-с